За тун сайхан зэгцтэй эргүүлж байгаа да. Жаргалтхан сумын төхөөрөмжөн дээр бол ямар нэгэн бодлоо маргаангүй аваар ослгүй сайхан зэгцтэй бүгдийг нь сайханг нь зогсоож гоод эргүүлж байгаа. Яг командаар төхөөрөмж унаад эргэж байгаа. За 86 урд үрээ өртгүүлсэн. За хамгийн олон доотой шүдлэн уралдлаа өчигдөр 91 үрээ уралдсан байгаа. За ихмэр хязаал хоёр бол яг адилхан 86. Азраг 63, соёол нь 61 уралдсан. За төхөөрөмж унсан 20 жил. Энтэй аймгийн жаргал таан сумын түүхт 100 жилийн ойд зөрүүлсэн хязаалан насны мордын уралдааны 119 номертой доллар томхтой боророо гарч ирээ наагаар хөтөлж байна да. За 119 номер Төв аймгийн Эрдэнэ сумын байж Сумьягийн мөнхөрдийн сартай өрөнгөж бүртгэл дээр байгаа харагдах юм да. За 120 20 хэд вэ? 121 номертой хайрураа Хэнтэй аймгийн Борондөр сумын байж Гомсөрөнгийн гэрэлт бэмбэ хайрураа үзүүр аваад байгаа харагдаж байна. Цаагурын сайхан боророо хөтлөд эхэлсэн дээ. За наадлаар явж байгаа 165 номертой боророо саран тасгууртай 100 зай тамгатай юм байна. За 165 номер бол Хэнтэй аймгийн жаргалтаан сумын гооч Лувсан гончгийн намсран боророо гарч ирсэн байна. Энэ улаан замстай хөвгтэй боророо. За ард нь яваад байгаа 66 юу? Өвчтэй саран тамгатай 66 номертой хойроо гараад ирсэн байна. Хэнтэй аймгийн жаргалтаан сумын 4-р өгийн гооч Ар үрийн болрын урд ойрыг сандаг дэржин Баттарж байсалгыг нь харуулж мордуулсан байна. Ар үрийн болор өчтөр бас ихэл зарлагдаж уралдаадсан да. За Монгол улсын тодмонлоо яаж Түдэн жааждын Бат зэргийн өөрийнх нь домготой, өөрийнх нь уяаны хурдан зээрдрээ гараа сэлэг хүн гарч ирээ хөтөлдөө. 74 номертой энэ зээрдрээ Жаргалтаан сумын 5 дугаар үгийн гэж Пүрвдэржийн нэргүн зээрдрээ байна. Эрдэнэүлийн тувсан зэрэг ясалгыг нь тааруулсан Монгол улсын тодмонлоо яаж Түдэн жааждын Бат зэрэг энэ Жаргалтаан сумын дүүх 100 жилийн ой баяр нааданд олон хайраг руу авч байгаа. За 165 номертой бор халдсан үрэ ам өөзөн дээр яваад байгаа. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Лувсан гончгийн намсран бор үрэ байна. За наадлын нүрэ 27 номертой өвчтөе саран домогтой. За түрүүн хээрмэр унж түрүүсэн хүүхэд харагдаж байна да. 27 номер Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Жамсран жимийн алтан уягийн бор үрэг Ганбатын даваа талаа байсалгыг тааруулж мордчихлаа. Өвчтөе сар амаад нурууж усаагоор нь дарсан 27 номертой Хэнтэй аймгийн жаргалтаан сумын бай Жамсран живээ алтан уягийн урдан бор байна. За их насны ямар дөрвөлгсөн шүдлэн аман үзүүлсэн ингээ бор руу 3 дээр гараад ирсэн урагшилж байна. За ард нь 153 номертой зээр дүрээ гарч иржээ. 79 номертой онгор Баян зүгтийн онгор байлуу да. За 153 номертой зээр дүрээ Хэнти Дорн аймгийн цагаан аваа сумын гэж Амгалангийн инх Амгалангийн хөрөөрэг оюун цэцгийн өсгөр байс алгыг тааруулж мордсон дөрөв дээр гарч ирсэн байна. За ард нь 79 номертой зээр дүрээ Төв аймгийн Баян зүгт сумын байж Дүгрэгийн Дүгэрдэгийн тулгаагийн урдан хонгор руу гарч ирсэн байна. Нийслэлийн алдарт уяач. За цаана нь 100 хэд бай? 123. За 09 номертой бороор гарч ирсэн. Энтэй аймгийн жаргалтаан сумын хөөж хишгээгийн нэм баярын бороор байна. За түрүүн их насны мордын уралдаанд айраг авсан да. Нямдаржин шижээгийн зэвтэр гэдэг мөр хишгээгийн нэм баярын нэтэр мордож энд айрагдсан байгаа. За 165 номертой бороор чи хөтөлсөн хэвээр юм байна. Хэнтэй аймгийн жаргалтаан сумын уяач Лувсан гончгийн намсрын бороор наадалт нь 74 номертой Монгол улсын тодмолдоо Түдэн жааждын Бат зэргийн унгаа дуу Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын уяач Пүрвдэржийн нэргүн урдан зээрдрээ байна. За 27 номертой Жамсран жимийн алтан уягийн урдан бор руу яваад байгаа. За дэлхтэй хангур руу араас орж ирсэн. За хангур рууны номер хэд вэ? 70 180. За 180 гараа явсан. 180 хэд үү? За цагаан усан домогтой ангуур ард дээр нүсгий цагаан ангуур 8-ын багцаанд гараад ирсэн байна. 79 номертой ангуур бол Төв аймгийн Баян зөх зумын үеж тулгаагийн ангуур байгаа. Нийслэлийн алдартай үеж тулгаа. За урд талд нь бол 88 номертой бор. За жаахан ойртох уу. За хөвчтэй саран домогтой хэр 65 номертой араас нэлээ ширүүхэн хөлтөй орж ирсэн. За энэ бор Улаанбаатар хотын Багнуур дүргийн үеж Алтан сүхийн нямдалгын сартай хэр байна наагур явж байгаа. Цаатлан 75 номертой мөн Монгол улсын тод манлай байж Төвшин жаажтын Бат зэргийн уяаны үрээ байна да. Эрдэнэүлийн лувсан зэрэг уяа цолыг таруулсан бай. Тааран 75 номертой Жаргалтаан сумын 5 дугаар үгийн байж Нямсрангийн нэгж чаргалын зэр гэдэг үрээ чинь. За хоёр зэр дөрөө мордож байсан. Нэг нь давхар өнгийн домогтой зэр дөрөө байсан. Нөгөө зэр дөрөөний нурлаж байна. Нямсрангийн нэгж чаргал өчтөр зэр далсан шүтлэнгээ айрагдуулсан байгаа. За 180 хонгор рууны номер. За 03 номертой урдлын хонгор руу бол Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын байж Чагнаа дөржин бэлэг Баатарын Юмбо хонгор гэдэг адуу байна. За 09 номертой урдлын бороо Жаргалтаан сумын 1-р үгийн байж Хишгээгийн нэм баярын бороо. За Монгол улсын Манлаа уяач Ононгийн Батал уяа солгыг нь тааруулсан юм байна. Энэ борооны цагаан усан тамгатай бороо. За дөрөв дээр гараад ирсэн. За 03 номертой Жаргалтаан сумын 3 дугаар үгийн Чигнаа дөржин Бэлэг Баатарын Юмбо хонгор аймгийн бүсийн уралдааны 3 хайрагтай юм урдан дөмнөх байна. За жаахан сууж ар мөртийг нэг харуулах уу да. За төвдөн жаждын Боцоргийн уяаны 75 номертой Нямсрангийн Тэгшэрлийн урдан зэрдэр энэ гарч ирсэн. За 66 номертой хөрөрөө дарагдаад байна. За 65 номер 66 номер хоёлаа гарч ирсэн байна. 66 Жаргалтаан сумын 4 дугаар үгийн Арурын болрын урдан хөрөрөө байна. За Бэлэвсэнгийн уралдаанчин Будан зээр тал зөөр энэ орж ирж байгаа харагдаж байна. За Дэндүү мөнгөсрөнгийн унган Нямсрангийн Тэгшэрлийн зээр дүрэж энэ орж 101 номертой Давхрангийн номхтой. За 148 номертой Саарл руу араас орж ирж байна. За 148 номер Төв аймгийн Баян дэлгэр сумын уяаж Мөнхөөгийн хот гэрлийн Саарл руу байна. За энэ ангураараа номер нь харагдахгүй юм да. За 186 номертой хоёроор ард нь гарч ирсэн. За 186 номер бол Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяа, Төв аймгийн Баян дэлгэр сумын уяач Отхон баярын хээррээ байна. За 54 номертой хуулраа, 67 номертой хуулраа хоёр. За 30-ын баг цаана гарч ирсэн. 54 номертой хуулраа Жаргалтаан сумын 1-р үгийн уяач Ган төмрийн амралтын хуулраа байна. За авар талын 67 номертой хуулраа Багнуур дүүргийн Сандаг дөржин Батөржийн хуулраа байна. За Сандаг дөржин Батөрж бол 3 үр амардуулж ирсэн. Ар урын болрын нэр дээр 2 өөр амардсан. За авар талд нь 30 номертой Саарл ураа. За Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын уяач 5 дугаар үгийн уяач Алхагийн зэрэг талхагийн Саарл ураа байна. За 148 номертой Саарл ураа дөрөв байсан. Хэнтэй аймгийн За Төв аймгийн Баян дэлгэр сумын уяач Мөнхөөгийн хот гэрлийн хурдан Саарл ураа байна. За 29 номертой хойр ураа Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын уяач Магсарж вэндэж дэлгийн хойр ураа байна. За 124 номертой Монгол Улсын соёлын говь сэтгэлтэн Нямбогийн Баян мөнхийн хурдан бор үрээ энэ гарч ирсэн байна. Өчигдөр зээр талцсан үрээ зарлууж уралдаад байсан да. За 134 номертой загсан тамаг юм уу да. Саран цэцгуртай дуу өрөөтэй саран тамгатай бор үрээ бор аль үрээ гарч ирсэн байна. За 134 Төв аймгийн Баян дэлгэр сумын уяач Инквирийн баяр чухлангийн аль үрээ байна. За урд тулд нь Монгол Улсын алдартай Жамбын мөнгөсрөнгийн унгаан адуу Нямсрөнгийн Тэгшэрлийн хурдан зээр дүрээ гарч ирсэн. За давхар өнгөн намхтай хул үрээ номер 0 хэд вэ? 06 юу? За Дорнод аймгийн Шулбар сумын уяач Ичи орлогийн Бат төгсөн хулраа Сумын Бернадын нэг төрүүтэй за Батхуйгийн Батмөнхийн Батхуйг уяа залгыг даруулсан үрээ байна. За Нямсрөнгийн Тэгшэрлийн давхар өнгөн намхтай зээр дүрээ явж байна. За урд талд нь 95 номертой зэгэл онгор үрээ гараад ирсэн. За 95 номер Хэнтэй аймгийн Төв аймгийн мөнгө мөрцөн мэж Инквалтын болор батын зэгэл онгор үрээ байна. За энэ онгор үрээний хүүхэд нарамсалтай нунтчихсан юм байна. 08 номертой Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын уяач Цэнцэрэнгийн дэлгэр батын завдэр үрээ дэлгүү завдэр үрээ явж байна. За Монгол Улсын соёлын говь сэтгэлтэн Нямбогийн Баян мөнхийн 145 номертой хээррээ гараад ирсэн. За энэ хээррээ бол Төв аймгийн Баян Жаргалан сумын уяач Наран гэрлийн эрхэм баярын унгаад байна да. 24 номертой зайрдураа Төв аймгийн Баян сумын уяач Гончгийн хатгуугийн хөрүүрээ байна. За өчигдөр 3 наснд хайрг дөрөв авсан да. Өөрөнгө аймгийн өлзий сумын уяач Гончгийн хатгуу. За цааталт нь 144 номертой хээррээ. За мөн соёлын говь сэтгэлтэн Нямбогийн Баян мөнхийн үрээ ухаа. За Дундгой аймгийн хулд сумын уяач Нямбогийн Баян мөнхийн сартай хээррээ. За хөвчтэй саран тамгатай хээррээ наагур нь яваад байгаа. За 24 номертой зээрдүрээ Өөрөнгө аймгийн өлзий сумын уяач Гончгийн хатгуугийн хурдан зээрдүрээг Пүрв дөржин балтан дорж уяасалыг дараалсан. Өчигдөр 3 насны мөрдөнд гурвууланд нь хайрг авсан да. За дэлтэй хээрөөний номерыг нэг харчих уу. 160. За 163 номертой хээрөөрэй гараад иржээ. 163 номер гэдэг маань Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 1-р үгийн үе Цэрэн дөвгийн дөржин мөгийн өсгөөс хээррээ байна. За 66 номертой Мори хээррээ Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 4-р үгийн үе Арурын болрын хээррээ байна. Сандаг дөржин Батэржээний 2 хээррээний нэг нь нэвж байна. За Монгол Улсын соёлын говь сэтгэл Нямбогийн Баян мөнхийн өсгөөс хээррээ. За нэг 15 6-гийн багцаан за Монгол Улсын тод мандаж Бүлэг Дэмбэрлийн унган хээррээ зартай хээррээ нурд явж байна. За эхний хэдэн өрөөнд дээр очио нэг 10 гаруй өрөө арай жахан зайгаа аваас алдсан байгаа. За 147 номертой Инх Түягийн Инх тайвны бэлэвсэн зэр гэдэг үрээ гараад ирсэн байна. За урд талд нь 28 номертой Төв аймгийн Баян сумын уяач Бэгцэн шинэвэрийн хонгоралцсан үрээг мөн бүрв дөрчин болтон дөрж за Балка гэдэг уяач бол ингээд 2 өдөр тасралтгүй хайрг дөрөвж зарлууж уралдаж байна да. 75 номертой зэр дүрээ Нямсрэнгийн дэгчрлийн хурдан зэр дүрээ авах Лувсан зэрэнгийн Эрдэнүүл уяа сулгыг тааруулсан байсан. За 82 номертой хээррөөний номер. За 82 гэдэг номер бол бүртгэл дээр хараахан байхгүй ба 83 юм болоо да. Цагаан авсан домогтой зэр дүрээ хээррээ. За 62 номертой хээррээ юм байна. Хэнтэй аймгийн Хэрлэн сумын уяач Дашнымын Хатанбаатарын хээррээ байна. За түрүү Их насны мөрөн дээр бас зарлагдаад байсан да 153 номертой зээрдэр урд нь явж байгаа. Эхний нэг 5 үрээс л явсан. 6 дээр 153 номертой зээрдэр Дорн аймгийн цагаан агуу сумын гүйж Ямгалангийн инх мандаа хөрүүрээ байна. 6 дээр за 74 номертой Тэнтэн аймгийн Жаргалтан сумын үеж Нямзрынгийн дэгч жаргалын хордон зээрдэр Эрдэнэ үлийн лувсан зэрэг үе солгыг тааруулсан. За өчигдөр хордон зээр тал зүрэг айргийн 5 хурдуулсан шүтлэнгийн насны мөрдийн уралдаан. За өнгөн дээр 27 номертой мордсон Жамсран жимийн алтан уягийн урдан бурураа гараад ирсэн. Ганбатын даваа талаа үе солгыг тааруулсан юм байна. Жамсран жимийн алтан уяг байж их насны мөрдийн уралдаанд 2 хээрмэр югсарсан байгаа. Өчигдөр шүтлэнгийн уралдаанд хэр шүтлүүрээ ам үзүүлсэн. Түрүү хайл өрөөд их уралдаанд ам үзүүлсэн дээ. За ард нь байгаа 165 номертой саран тусгууртай 100 тамхтай урдан бурураа бол Хинтээ аймгийн Жаргалтан сумын байж Лувсан гончгийн намсран бурураа байна. За цаагуур нь хонгоруураа Баян дэлгэр сумын хонгоруураа өлөө. За жаахан үлдээд хонгор өрөөний номерыг нэг Юмбу хонгор гэдэг одоо байсан дэр өсгөөс байгаа хонгор өрөө. За 03 номертой Жаргалтан сумын байж Чагнаадарчин Бэлэг Баатарын Юмбу хонгор байна. Аймгийн бүсийн 3 хайрагтай атуу гэж хэлсэн. За цаатлын цагаан усан тамга цагаан 08 номертой бороо Хэнтэй аймгийн Жаргалтан сумын байж Цэнцэрнгийн за 09 номертой Жаргалтан сумын байж Хишгэгийн нэмбэр бороо Монгол улсын манлай уяач Ононгийн Батал уяа солгыг нь тааруулсан. Ийм урдан улэг дөрөв дээр гараад ирсэн байна. За 165 номертой бороо өнгөн дээрээ гараад ирлээ. За энэ аймгийн Жаргалтан сумын уяач Лувсан гончгийн намсрын бороо өнгөлж эхэлсэн. За Нямсрынгийн нэгж жаргалын зээрдвэр 6 дээр юм байна. За 62 номертой хэр ар дээр нь гараад ирсэн. 7 дээр явж байгаа энэ аймгийн Эрдэнэ сумын уяач Дашнамын Хатанбаатарын сартай хэр 7 дээр байна. За жаах үлдэхүү. За арын мөр таваас нэг үзэгчтэй сайхан харуулчих. За Нямсрынгийн нэгж жаргалын нөгөө зээрдвэрээр нь ороод ирсэн байна. 74 номертой. За бүрөвдөржийн нэргүүнэр дээр мордсон юм биш энэ зээр дөрөв нь бол. За 165 номертой өрөөрэ 147 номертой Инхтвэгийн Инх тавны бэлэвсэн зээр гэдэг өрөө 10 орчим борон дээр урагшилж байна. За одоо энэ нэг 3 км яваад хөгсөж эхэлнэ гэсэн үг. За гончгийн хатгуугийн урд өрөөрэ юу? 24 номертой мордсон бүрөвдөржийн балдан дэрж байна. Зээр дөрөв нь явж байна. За нэг хойшоо жаахан суугаад эхний нэг 10 орчим үрээ салаа явсан. Ард дээр нь 2 үрээ тусгай явж байгаа. За түүний ард нь 300 метрийн зайд. За сайхан морь ээр үрээ яваад байсан. За Монгол Улсын соёлын гой сэтгэлд Нямбогийн баян мөнхийн сартай ээр 144 номертой мордсон Монгол Улсын тодмонлоо байж Банзарчин бэлэг дэмбэрлийн унгаа адуудаа энэ арих нь ээр. За урд талын нь ээр бол 66 номертой Хэнтэн аймгийн Жаргалтхан сум 4-р өрөөгийн байж 10 өрийн булрын урд ээр байна. За Нямбогийн баян мөнхийн өсгөөс байгаа ээр нь ард дээр нь байгаа юм байна. Энэ Төв аймгийн Баянжирлан сумын байж алдарт харагийн халзан мөрний унгаа эзэн наран гэрлийн эрхэн мөрийн унгаа адуу эрхэн мөрөө өрөө уяа солгыг нь тааруулсан байгаа. За 145 номер 144 номер хоёулаа Хэнтэн аймгийн Жаргалтан сумын Хэнтэн аймгийн Жаргалтан сумын одоо Нямбо гэдэг юм бол Гомбчмдийн Нямбо гэдэг юм бол Хэнтэн аймгийн Өмнө дэлгэр сумын гаралтай Жаргалтан сумын юм байгаа. За энэ хүний өвөл Нямбогийн баян мөнгөс Дундгой аймгийн хулцсан яриа соёлын гой сэтгэлтэй 2 2-оор нь 10 орчим борон дээр гараад ирсэн урагшиж байна. За 30 номертой саарлуурай Хэнтэн аймгийн Жаргалтан сумын 5 дугаар өгийн байж Алхагийн зөр талхагийн дэлгүү саарлуурай нь явж байна. Давхар өнгөн номхтой борооны номер хэд вэ? 100 хэд үү? За ард дээр нь бол давхар өнгөн номхтой Нямсрөнгөн дэгчрэлийн урдан зэр дүрээ явж байна. Монгол улсын алдартай Сүхбаатар аймгийн халзан сумын байж олон түмэндээ дэндүү хэмээн алдарсан Жамбын мөнгөсрөнгийн унгаа адуу байна. За 10 номертой бороо юм байна. Дорнод аймгийн Дашуулбар сумын уяач Ичин урлагийн бат гэсэн борыг за Батмөнхийн бат хоёг гэж хайрг урдлуулж байгаа юм байна. Үсийн наадмын нэг хайргтай адуу гэсэн байна. Давхар өнгөн номхтой бороо. За хоёр давхар өнгөн номхтой за ташаан толгой дээр дарсан нь бол Монгол улсын алдартай Жамбын мөнгөсрөнгийн хурдан зайрдраа, Нямсрөнгийн тэгчрэлийн зайрдраа байгаа. За 30 номертой саарлуурай бол Жаргалтан сумын 5 дугаар үгийн байж Алхагийн зөрг толхагийн хурдан саарлуурай байна. За өргөжлөө да тийм ээ. За Дундгой аймгийн хулд сумын Монгол улсын соёлын гавай сэтгэлд Нямбогийн баян мөнхийн өсгөөс байгаа хайр өрөөний ард дээр за наран гэрлийн эрхэн баярын унгаа хайр өрөөний явж байна 145 номертой. За урд талын хайр өрөө бол Монгол улсын тодмонлоо байж Банзаргчин бэлэг дэмбэрлийн унгаа дуу хоёуланг нь наран гэрлийн эрхэн мөр уяа солгыг нь харуулж байгаа. За 66 номертой хайр өрөө Жаргалтан сумын 4 дугаар өгийн байж 10 өрийн болрын хордон хайр өрөөг сандаг дэрчин Батар уяа солгыг нь харуулсан байгаа. За одоо яг өгсч эхэлж байна. Өксөр үзүр рүү орж ирж байна. За урд талын хоёр өрөөний нэг нь бол гончгийн хадгүйгийн урдан зээр дөрөө гараад ирсэн байна. Төв аймгийн Баян сумын уяач Пүрэв дөржин балтан дорж ой солгыг нь тааруулж байгаа. Өчигдөр хулаа зарга төрүүлгэсэндээ хулаа заргаан төрүүлгээд Бас нэг улаан 6 4 турдлуулсан. За энэ зээрдрээ Гончгийн хатгуугийн урдан зээрдрээ явж байна. За цааталт нь 163 номертой хулраа. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 1-р өгийн үеч Цэрэндөөгийн дөрж номбогийн өсгөж байгаа хайр байна. За нэг 10 орчим бөөр 15 6 орчим бөөрөн дээр өсөж байгаа өрөөндийг нь харуулж байна. За 5 өрөө ингээ боо явцсан. За урд нь бол нэг 12 3 өрөө бөөндөө салаа явцсан байгаа нэг 300 орчим метрийн зайд салсан. За 153 номертой зэрдвэрээ өгсөн 74 номертой зэрдвэрээ нэргүн зэрдвэрээ явахаа. Жаргал тансамын 5 дугаар өгийн гож бүрдэрчийн нэргүн зэрдвэрээ Эрдэнэвлийн лувсан зүрх сологийн таруулсан Монгол улсын тод монлоо ож Төвдөн жаажтын бат зэргийн унган номхтой адуу байна. За 153 153 номертой зэрдвэрээ Хэнтийн аймгийн Дорн аймгийн цагаан уусан юм гэж Амгалангийн инк монлоо хөрөөрэг оюун цэцгийн өсгөр үе солгыг тааруулсан. За 6 дээр яваадсан зэрдвэрээ суугаад 10 гарчсан явж байгаа юм байна. За одоо яг өгсцгөөж байна өгсүр. Одоо замын энэ хөтлийн хүр дээр гарч ирж байна. За одоо эндээс бол доошоо яг урууд саргаад бариар орно. За эндээс нэг 7 км орчим уруудаад Хэнтэй аймгийн Жаргал сумын барианы хөл рүү орж ирнэ гэсэн үг. За энэ өгсүүдээр одоо ер нь дүүрэн сайхан цаг өтө гарцсан мөрөл ер нь хоолхон сайхан дөрвөлжүүлж дөрөв хээрмэр бол ганцаараа гарч ирсэн. За нэг 200 метрийн зайтай гарч ирээд үзүүр дээр бол нэг 300 метр хоол салж төрүүлж байлаа. За 147 номертой Инх Туягийн Инх тайвны манхан алзуурэ нарагдаж байна. За түрүүн бэлэвсэн алзан мөр нэг насны мөрдийн уралдаанд эхний дөрөв дээр зарлагдаж оролцсоор байгаа долоогоор орсон доо. Инх Туягийн Инх тайвны зэр талцсан мөр. За урд талынх нь нөгөө Юмбу онгорч үлдсэн үү? За биш байна. 28 номертой онгорроо. Хэнтэй Төв аймгийн Баян сумын гэж Бэгзэн шинэ үеийн онгор алзуурэ байна. За мөн л Балкагийн үеийн Бүрдэржин Балтандарчийн үеийн онгорроо байна. За гончгийн атгуугийн мөрийг бас уйж байгаа Бүрдэржин Балтандарч Тэнгэргийн цогцоохны нэр дээр өчтөр зээр дүрээ гарч бас зарлуулж бас уужчихсан. За урд талын 75 номертой зээр дүрээ нөө. За 75 номертой зээр дүрээ Нямзрынгийн дэгчрлийн зээрд ногтаа байна. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 5 дугаар өгийн байж Нямзрынгийн дэгчрлийн зээр дүрээг Эрдэнэвлийн лувсан зэрэг уяа салгыг нь харуулж мордуулсан. 6 дээр юм шиг байна тийм ээ. 6 дээр гарч ирсэн байна. Эхний 5 өрөө бөөндөө салцсан байна. За 62 номертой өрөө чи араас ирээ нийлчихсэн юм байна штэ. За 62 номер бол Хэнтэй аймгийн Эрлэн сумын гэж Дашнимын Хатанбаатарын хэрэг байна. За нөгөө Юмбу хонгор гэдэг адуу чи харагдаж байна да. Төв аймгийн Баян зөгц сумын уяач. За Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын Чагнадарчин Бэлэг Баатарын Юмбу хонгор гэдэг адуу 4 дээр байна. За 08 номертой Жаргалтаан сумын уяач 09 номертой Жаргалтаан сумын 1 дугаар өгийн уяач Гიშгэгийн Нэмбэрэн боррог Монгол улсын манлай уяач Ононгийн Баталд уяа салгыг нь тааруулсан байгаа. За Ононгийн Баталд уяач өчигдөр их шүтлэн насны мөрдийн уралдаан төрийн түмэн хээррэг ам узун турдлуулсан. За 165 номертой бороо нэхэндээ 27 номертой Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Жамсранживын Алтан уягийн хурдан бороо Ганботын даваа талаа үе цойж байгаа ам узун дээр гараад ирсэн. Шүтлэн ам узуудаас ихмэр угсарсан. За борж хязгаарлал өрөө ам узун дээр гараад ирсэн байна шүү. За 165 номер Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Лувсан гончгийн номсрын мор гэдэг өрөө өнгөн дээр гараад иржээ. Жаргалтааны 2 өрөө ингээд за Жаргалтааны 4 өрөө гараад ирсэн байна. За 62 номертой хэр бол Хэнтэй аймгийн Хэрлэн сумын уяач Дашнимын Хатанбаатарын хэр рүүгээ Хэрлэн сумын нэг өрөө Жаргалтааны 4 өрөө гарч ирээд ингээд холгон сайхан тасарлаа. За 165 номертой Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Лувсан гончгийн номсрын бор өнгөн дээр ам узун дээр нь бол Жамсранживын Алтан уягийн бор өрөө. За 3 дээр Дашнимын Хатанбаатарын урдын хэр рүүгээ за 03 номертой Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Чагнадаржим Бэлэг Баатарын Юмбу хонгор өрөө. За 5 дээр нь 09 номертой Жаргалтаан сумын 1 дугаар өгийн уяач Хишгэгийн Нэмбэрийн боррог Монгол улсын тод монлоо Ононгийн болтол уяа солгыг нь тааруулж байгаа. За 28 номертой Өсгөс гонгор Төв аймгийн Баян сумын уяач Бэгзэн шинэ үеийн Өсгөс гонгор байна. За 75 номертой Нямсрынгийн дэгчрлийн зээр дүрээгээд 6 талаа дээр явж байгаа өрөөг үзэж таганд харуулж байна. За нэг жоохон суух уу. За барай 90 тун ойрцсон. За нэг адуун дээр сууж ойртуул ойртоо тэгээд урагшлаа да. За ганц нөө манка алзуураа юу. За Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын гэж Инх Туягийн Инх тайвны манка алзуураа 167 номертой мордсон. За одоо ч амжихааргүй болсон байгаа да. Эхний дөрөв өрөөр нь хөдөлгөөн шүүд харлах баг. Бэлэвсэн алдсан бодон өрөө байсан энэ байна. Инх Туягийн Инх тайвны алзуураа 8 дээр явж байгаа өрөө. За 7 дээр Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын гэж Нямзрынгийн дэгчрлийн ордон зэр дүрээ Лувсан зэрэг Эрдэнэвлийн лувсан зэрэг сулгийг таруулж байгаа. За 28 номертой Төв аймгийн Баян сумын гэж Бэгзэн шинэ үеийн онгор алзуурыг Бүрөвдөрчин Балтан дээр сулгийг таруулсан. 6 дээр явж байна. Эхний дөр 5 өрөө бас нийлийн холгон салчихсан шүү. За 5 өрөөнд дээр очиж байна. За 5-даа Ононгийн Батулдын үйсэн 09 номерт мордсон Жаргалтаан сумын 1-р өгийн байж Ишгэгийн Нямбайрын урдан борроо. За Ишгэгийн Нямбайр руу их насны номерын уралдаанд айраг авсан да. Ишгэгийн Нямбайрын борроо 5 дайр 62 номерт мордсон Хинтээ аймгийн Эрлэн сумын байж Дашнымын Хатанбаатарын хээр өрөө 4 дээр явж байна. Цагаан авсан домогтой. За 27 номерт мордсон Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Жавсран живэн Алтан оёгон борроо 3 дээр 03 номерт мордсон Жаргалтаан сумын 3 дугаар өгийн байж Чагнаа дөржин бэлэг Баатарын Юмбо хонгор гэдэг бүрээ аймгийн бүсийн 3 айрагтай адуу аман үзүүн дээр за 165 номерт мордсон Хинтээ аймгийн Жаргалтаан сумын байж Ловсон гончгийн нэргэн хурдан бор ураа хөтөлсөн ивээр орж ирж байна. Саран суртай зуузаа томхтой. За барай руу ороход нэг 800 орчим метр үлдчихэд байгаа юм байна да. За Жаргалтаан сумынхан бол азарганыхаа дөрөг авсан. Их насны мордынхаа дөрөг өнөөдөр авсан. Хоёр их мөр нь угсарсан байгаа. Соёлынгийн уралдаанд Сүхбаатар аймгийн халдсан сумаас дөрөв авсан. За бусад дөрөв насныхаа дөрөг бол 3 насныхаа дөрөг бол Хэнтэн аймгийн Жаргалтаанчууд өөрсдөө авчихсан байгаа. За 165 номертой Лувсан гончгийн нэргэн урдан бор чих хатгаа дөнгөн дээр байгаа. Аман үзүүн дээр нь 03 номертой мордсон Жаргалтаан сумын 3 дугаар үгийн байж аймгийн алдартай Чагнаа дөржин бэлэг Баатарын Юмбу онгор гэдэг адуу. За хурдан зарцлагтай бэлэг Баатар хаа. За 3 дээр 27 номертой мордсон Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын 4 дугаар үгийн байж Жамсран живэн Алтан оёгийн урдан бор. За Жамсран живэн Алтан оёгийн урдан хээрмэрийг нунж өглөө. Хол дөрвсөн хүүхэд мөн байна да 27 номертой хөвчтэй саран дамхтай борор нь бол Жамсран живэн Алтан оёгийн урдан бор байгаа. Гамбатын даваа талаа байсалгыг тааруулсан. За лувсан гончиг нэргэн борор дөнгөн дээр байгаа. За хонгор ураг бол хүүхэд нилээн шавдуулсан. Хашаан толгойн дэрлээтэй байж байгаа. За эхний 3 үрээ бол жаахан зайлаад нэг 3 үүдэн өмрийн зайтай гараад ирчихсэн байна да. Ард нь хээр байгаа. Дашнымын Хатанбаатарын хээр үрээ 4 дээр байгаа. За лувсан гончиг нэргэн борор өнгөн дээр. За үзэгчдийн үзүүр орсон. За хүүхдүүд одоо л хөдлөх та. Лувсан гончиг нэргэн борор өнгөн дээр аман үзүүн дээр Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын Чагнаа дөржин бэлэг Баатарын Юмбу онгор үрээ. За 3 дээр нь Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын Жамсран живэн Алтан оёгийн урдан бор үрээ. За шахсан хонгор үрээг зөв талаар нь ухас хэлгэсэндээ. За 6-ны үзүүр дээр яад юм бол да хонгор үрээ өнгөндөө юу бор үрээ өнгөндөө юу. За Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын байж Чагнаа дөржин бэлэг Баатарын Юмбу онгор гэдэг үрээ баг бүтэн буйраа илүү гараад ирсэн. Бор үрээг шахсан. За ингээд хонгор үрээ юу бор үрээ юу за холбоотой за бор морг дийлээд орчиж байгаа юм байна да. Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын Лувсан гончиг нэргүн бор руу дөрүүлж Юмбу онгор намын үзүүндээ за айргийн гуравт Жамсран жимийн Алтан уягийн урдан бор руу орлоо. Хоёр их насны мөр дараалсан. За хязаалан бор руу гуруулж шүдлээ хэр рүү намын үзүүлсэн байгаа. За Хэнтэн аймгийн Хэрлэн сумын унш Дашнымын Хатанбаатарын хурдан хэр рүү 62 номертой мордож айргийн дөрв турдалж байна. За эхний дөрөв үрийг хол салсан юм байна. За 28 номертой мордсон Төв аймгийн Баян сумын унш Бэгдсэн шинэ баярын хонгор алдсан үрийг Пүрүдэрчин Балдандарж байсалганд харуулж араас нөхөж орж ирээд тавлж байна. За бор үрээ шогшцоо бор алдсан адуу 6-гийн үрээ. За арынхан дөрөв үрээний хөл их тун ширүүн юм байна да. За бараг л дайруулах юм болоо да. За 147 Инхтэгийн Инхтэвний халзуураа цаана орж исэн. За 09 номертой Жаргалтаан сумын Хишгэгийн Нэмбэрийн бор үрээ. За 75 Нямсрынгийн тэгшрэлэн зээр дөрөв орсон. За 63 номер 66 номертой 2 63 номер Хинтээ аймгийн өлзий сумын байж Батчлууны Батмөнхийн хар үрээ орсон 66 номертой Жаргалтаан сумын 4 дугаар өгийн байж 10 үрийн болрын урд хээр үрээг сандаг дэржин Батарж үйж 10-ын багцаанд хурдлууллаа. За энэ гончгийн хатгуугийн урдын хээр араас орж ирлээ. Бүрдэржин Балтандарж байсалыг тааруулсан 11-ээр хурдалж байна. Өөрөнгө аймгийн өлзий сумын байж гончгийн хатгуугийн хээр тун ширүүлэлтэй 11-ийн багцаагаар орчлоо. За баяр үгүй. Баяр үгүй танилцуулахгүй. За Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын Баян Эрдэнэгийн үеч Бэлэг Баатар гэдэг юм байна. За түрүү бас арлагдаад байгаа шүү гэсэн тийм ээ. Тэгс За хонгор руу ямар дунтаад байгаа? хонгор руу манай унгаад байгаа. Жаргалтаан сумын Хэнтгий. Унгаад. Дааг шатлан дээр яаж хурдж байсан бэ? За даагда зүүмст оролцож исэн Сэлэнгийн Баян голын наадамд хоёр төгссөн. Шүдлэнд. Тийм байна. За энэ наадам дээр нь хэдэн насны мөртэй? Нас 5 насны мөртэй. Эхмэр нас устна л. Хонгор түрүү юу ам үзүү? Амаа үзүү очих. За өөрийгөө цагаан танилцуулах. Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын гिचэн багийн Жамсранжив Алтан гэж юм байна. За хоёр ихмэр бас угсарч шиг боллоо тийм ээ. Сайхан байна. Өчтөр шүдлэнгийн уралдаанд Аа ам үзүү. тэр ам үзүү тийм ээ. За бор хаана уйгц үрээ вэ? Аа хотод уйгцаа. Аа. Удам өгшил. Манай орхон зөлөнгээ дүүгийн одоо байгаамаа. Аа за. За энэ жил идэхэ оруулж нэр нь. Аа анхных. За сайхан нааж амжилтсан. Аа за баярлалаа. За хоёрыг өөрийгөө сайхан танилцуулаад хэр өргөө. Би Төв аймгийн Аргалан сумын Жулуунбаатар гэдэг. Энэ Хинтээ аймгийн Ташнамын Хатанбаатар гэдэг ахгүй юм. Өнгөтийн Таш Жирүү гэдэг. Аа найз ирсэн. Аа хэрвээ вэ нөрөө. Энэ жил ер нь итгэх оруулж байна нөрөө. Энэ жилийн анхны үе. Дан гоё. Тэг дан хоёр. Жарлаа Хинтээ аймгийн бүсийг зорж. Тэгж. За баярлалаа. Амжилт. За баяргаа өөрийгөө сайхан танилцуул. За баярлалаа. Агуултанд орж өгдөг. Гурал зүрийн удам болохоор энэ их нь манай энэ хадгүй ахын одоо нэгтэй. Эцэг нь болохоор Төв аймгийн Баян сумын Даваа зүргийн Бүрэг самбуугийн одоо эцэгтэй. Тийм үг байна. Зөв зөв. За ер нь бол нас болгон дайр түр авч явах шиг байна тийм ээ. Аа тэгээ давгуу сайхан наадж штт. Азраг зурулаад танаагаа. Тэ азраг түр харагдсан. Соёл харагдаад өөр харагдлаа. За амжилт баярлалаа. За баяргаа өөрийгөө сайхан танилцуулаад үзэгчтэй. Аа би Төв аймгийн Аргалан сумын уяач Алтан гэрлэгч юм байна. За ямар удамтай Төв бор. Энэ Төв аймгийн Угтаал цайдам сумын гаралтай хатгатай. Бэлтгэх оролдож байна. Энэ дан уягараа л болчих. Тэгээ ер нь За баярлалаа амжилт. за баярлалаа. Хүрэн эрх Монгол улс үүсэн байгуулагчдын түүхэн яруу алдарт 102 жилийн Хангантай аймгийн Жаргалтхан сум үүсэн байгуулагчдын түүхэн яруу алдарт 100 жилийн их баяр зингэл наадам хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан Лувсан гончгийн намсран бор чагнаад өрчин бэлэг баатрын ямбуу хонгор жамсран жовын алтан гуйгийн бор Дашнамын хатан баатрын сартай эр бэгзийн шинэ хоёрын хонгор халзан амгалан хотол цугласан энэ сайхан өдөр авралын орноор анжимэг болсон агаар улсын эзэн хантай хархан уул юугаа дахиад аяа энэ наадмын тэргүү магнаа төрүүлэн ирсэн энэ морди шинжигэвэл эзэн бог Чингис хааны эр хоёр загал морин адил хулан хоёр жигтэй хүн шүмгэр гошуутай хуртай тарган нууцсандаа хурдан шинжин боримдаа буян ишгэн сүүлэндээ думбураа хамартай дуран хар нүдтэй өндөр чинэ чажтай өвн нэмгэн дохомтой өнгөн жаахан хүүхэдтэй наран саран дамхтай навчин сайхан эрвэзэтэй алтан төшөг магнаагаараа гарын салхийг орондэгдэж алаг хоёр нүдээр алсын барааг ширтэндэгдэж хүчирхэг дөрмөн дураагаараа газрын хүслийг өнгөлөндөгдөж уртаа хөндийг дүүлэндэгдэж хүчирхэг дөрмөн дураагаараа газрын хөрсийг өнгөлөндөгдөж түмнийх баяр цэнгэл наадам төрүүлэн ирж алтан амсарт мөнгөн дотортой ундахтай хайргаараа мэлалган ард түмнийг арван зүгтэй хүрээлүүлсэгч асаар бүхний өмнө намын датуу цолыг дуудуулагч хүлэг мордын хүчин чадлыг гайхуулагч эзэн тож магна торгон жолоо тод магна бат идэр хурдан хүлгүүд нь нэрвлээ.